Юу гэж байгаа юм бэ? Найз нь энд хэдийн хэвлээ дээ. Завтай юм уу чи? Завтай штэ. Үгүй. Цаан чи маска хийж та янз янзын бараа авчирч чи. Ямар бараа? Янз янзын арай. Янз янз. Юу л юу л вэ? Аймар лаг лаг бараа авчирч. Тийм үү? Яасан юу найз нөгөө нэг ажилдаа байснаа мартсан байна. Яагаад байгаа юм бэ? Юу гэнэт нөгөө нэг завгүй байсан байна. Sorry. Найз нь дараа нь өөрөө очиж үзчихье за. За. Яадаг болчихсон юм? Энийгээ дутуу аваа явчихж байгаа юм шүү. За яасан амжилттай юу? Гүү. Бас гайхаад байна. Яасан юм? Уг нь найз нь энэ байгууллагт чи төслийг бол бацдаг хүн гэдэг чи нам мэдэн дээ. Тэр захирал сая ингээд харилцуулаад ингээд байсан талд нь өрөөгөө байсан зогс зогс файлаар явуулчих наатаа. Одоо өрөөнөөс гарч гэдэм да. Тийм ойлгосонгүй юу ч үлээ. Минээс тэгтээ ер нь тэр хүмүүстэй ойртож тэгж тулж ирсэн үү те? Ойртон штэ. Тулна штэ. Тулж л харьцсан штэ. Тулж харьж ич энэ гол нь энэ төсөл ийм сайн болноо болсон гэдгийг ойлгож байгаа юм чи яах юм бэ? Тулж харьцсан штэ. Аа. Гэхдээ яг үнэхээр тэгээд тулаад харьцсан бол бас файлаар авъя хянаргагүй найз. Юу гэж байгаа. Хүй. Яасан сайн чи бохь ажиллах уу? Надад бохь байгаа шүү дээ. Ажиллахгүй ажиллахгүй. Чи ажиллах л да. Надад байгаа. Ажиллахгүй. Гуйж штэ. Чиний богч ажиллах л да. Ажиллахгүй, зажламааргүй шүү дээ. Яах гээд байгаа юм? Гоё сэргээд гоё штэ. Би сэргээд л байна шүү дээ. Зажлахгүй гэдэг чинь. Чи ажиллах л да чи. Хаа чадгаа юм бэ тэр ч одоо зажлахгүй гэдэг чинь. Ээ чи ажиллах л да. Араас чи уулзах хүмүүст хэрэгтэй. Яа. Үгүй яжгаа чи босооч. Гийн цаг өдөр ууцсан байж. Юу яриад байгаа юм бэ? Чи юу гэж намайг доромжилж байгаа юм бэ? Би юу гэж ууж идэм бэ? Би өвдөд хүрэх гээд байгаа чи. Яасан юм? Яах вэ мэдэхгүй ойрын үдний хэл сонин минь найз царай зогж ч юм. Тийм байна. Харин ингээд байгаа өчигдөр найз толгой өвдөд энэ муугаа гайг болсон. Өнөөдөр ходоод өвдөд эвхрээд үхлээ би яг. Ямар балай юм бэ? Ингээд чи аль дээр л шүд өвдөд юм гэсэн тэрийг шүдний эмчид очиж үзүүлсэн үү? Үгүй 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 амжихгүй байгаа. Ерөөсөө амжихгүй байгаа. Завгүй байгаа л гэж битгий хэлээрэй дээ. Завгүй байгаа штэ арай. За чи болоорой. Чи бараг орой болгон шахвал хаана энэ завтай байна уу гоё сууя л даа гэд дандаа л тэгдэг үстэй. Шүдний эмнэлэг орох завгүй гэж. За. Тэгээ завтай л да тэгтээ мөнгөгүй штэ. Санхүүгийн дэглэм борч. Үгүй. Чи ч одоо сүүлийн үед гарч байгаа бүхэл тренд хувцас хунар юу вэ бүгдийг хэрэглэдэг үстэй. Тэгчээд байнга л кофе шоп ороод бялуу идэл ганц удаа кофе шоп орох мөнгөөр л эмнэлгийн цаг авчин штэ. За л да за. Орно штэ. Үгүй тий орно штэ гэж аа чи бүр ямар амар зан юм тий. Үгүй тэд нартай ч одоо би өвдөхөд миний шүд одоо ямар хамаатай. Хамаатай, хамгийн их хамаатай. Монголчууд яагаад шүд эрүүл бол бие эрүүл гэж ярьдаг гэж бодож байна. Тэр чинь оргүй үг биш. За чи амьдрахын тулд хоол идэн тийм үү? Ходоод руугаа оруулахын тулд тэр хоол чинь амны хөндийгөөр чинь дамжина. Тэр хорхойтой шүдээр жарилагдсан хоол чамд хор болох уу, хоол болох уу чи бод доо. За тэгээ болоогүй. Наа өвчнөсөн шүдний чинь мэдрэлийн эсвэл тархи толгойндоо нөлөөлөөд наа толгой чинь байнга өвдөж байгаа штэ. Ер нь бол миний хэлж байгаа л юм болохоос өөр олон сөрөг нөлөө байгаа шүү. Тэр чинь штэ тий. Эмчид заавал үзүүлсэн. Тийм биш. Миний найз бүр аймар ухаантай. Чи яаж байгаа пүү па энэ тэр гэдэг бол айгу муухай нэртэй тийм. За би л ингэж хэлж байгаа хүний хажууд бол өстой ингэж юм биш. Үгүй. Танайх тэглэж тэнгис төстэй гэрч юм. Тийм. Тэгвэл чи тэр эмээн тааврын дент эможи гээд шүдний эмнэлэг орчих. Би тийшээ очдог байхгүй. Тэр бүр аймар сайн эмнэлэг. Тийм үү? Тийм. Чи тийшээ очиод үзүүлчих та. Би бүр чамд одоо шууд цаг аваад өгье за юу. Өө тэгчихэлтэй. За тэгье.